Hallo, wie geht's euch? So, өнөөдөр болохоор passive mit modal Verben баймж үлгтэй герман хэлний итгэхгүй цагийг үзнэ. За, жишээ болгож können болон müssen хоёр үйлгийг авсан байгаа. За, können гэдэг мань бол чадах, müssen гэдэг нь байх ёстой гэсэн утгатай юм үүлэг. За, жишээ нь die Situation kann geändert werden. За, энэ дээр бол geändert werden гэдэг маань бол passive. Kann гэдэг нь өөрөө modal verb. Буюу баймжуулаг. Тэ? За, цугтаа бол утга нь нөхцөл байдал өөрчлөгдөж болно гэсэн утгатай. Тэ, нөхцөл байдал өөрчлөгдөж болно. За, дараагийнх дээр болохоор das muss morgen gemacht werden. За, тэр зүйл бол маргааш ихэд дууссан байх ёстой. Тэ? За, müssen гэдэг үг маань muss гэж хоёрцсон байна, тэ? Баймжуулаг modal verb, gemacht werden passiv. Тэр зүйл өглөө гэхэд дууссан байх ёстой. Тэ? За, дээдлийнх нь болохоор нөхцөл байдал өөрчлөгдөж болно. Тэ? Гэсэн юм утгыг бол агуулж байна. Nächste, sein Adjektiv mit bar oder aber. За, тэгэхээр sein гэдэг маань бол үйлдэл байгаа тийм. Тэгэхээр sein үйлдэл маань хэрхэн bar болон able төгсгөлтэй тэмдэг нэртэй ашигладгийг одоо ашиглагддгийг үзэж байна. За, жишээ нь able-аар төгссөн тэмдэг нэрүүд acceptable, discutable, reparable, variable гэсэн үг. Тэмдэг нэрүүдтэй тийм acceptable гэдэг нь бол хүлээн зөвшөөрөх боломжтой, discutable хилэлцэх боломжтой, reparable засаж янзлах боломжтой, variable олон төрөл байх боломжтой гэдэг юм уу тийм. За, the situation ist verstehbar гэхээр төгсөл байдал ойлгомжтой байж болно гэдэг юм уу тийм. За, тэгвэл verstehen гэдэг үгнээс гаралтай verstehen дээр нэмэх нь bar нийлээд одоо тэмдэг нэр өгсгэж байна тийм үү? Verstehbar. Das ist absolut nicht akzeptabel. За, тэр зүйл огтхонч одоо хүлээн зөвшөөрөх өргүй гэж ингэжлэх нь тийм огтхонч хүлээн зөвшөөрч болохооргүй гэж ингэжлж болох нь тийм. Тэгэхээр acceptable akzeptieren гэдэг үйлгүүнээс гаралтай тийм accept дээр нэмэх нь able тэгээд acceptable гэдэг тэмдэг нэр өгсгэж байна тийм үү. За, мэдээж sein гэдэг одоо үйлгүүг авсан мэт тийм ist das ist die Situation ist тийм. Ist dieses Auto reparabel? Ist dieses Thema diskutabel? Ist dieses Auto reparabel? Гэдэг маань болохоор энэ машин одоо засаж янзалж болохоор байна үл ингэсэн хүн тийм. Тэмдэг нэр үйл үг цогтой орсон. Sein reparabel adjective. Ist dieses Thema diskutabel? Энэ сэдвэр одоо хилэлцүүлэг хийж болохоор байна үл ингэсэн хүн тийм. Ist dieses Thema diskutabel? За, дараагийнхтэр бол пассив одоо үйл үгний хувирлэн тэ пассив mit modal verb schon können es kann im kommenden Monat genehmigt werden. За, ирэх сард энэ зүйл одоо батлагдчих боломж бололцоотой тэ гэвэл ингэжлэх нь тэ. За, kann genehmigt werden. Kann modal verb genehmigt werden passiv. Es muss bis nächste Woche geliefert werden. За, энэ зүйл дараагийн 7 хоног гэхэд хүргэгдсэн байх ёстой гэвэл ингэжлэх нь тэ. Тэгэхээр es muss modal verb geliefert werden passiv.
Bist du am Freitag verfügbar? Tavtotter, chit zaftai, will ich so schlanente. Verfügbar. Za verfug der nimmchen bar. Der bar tuxelt im Nenner. Ist das haltbar? In Totan hat alltag. Bottomstei, will ich so schlanente. Ist das haltbar? Halt der nimmchen bar. Haltbar. Adjektiv. Was ist denn? За дараагийнхдэр бол жишээ байна те пассив үйл үгийн жишээ байна пассив mit modal verb Ich habe heute ein paar Dinge zu besprechen Nach der Diskussion müssen diese Probleme gelöst werden За энэ дээр бол одоо утга нь те надад өнөөдөр хид хідэн одоо хилэлцэх зүйлс байна те тэгээд nach der Diskussion хилэлцүүлгийн дараа Эдгээр асуудлууд шийдэгдсэн байх ёстой гэсэн юм утга байна тийм müssen gelöst werden шийдэгдсэн байх ёстой гэсэн утгатай тийм За дараагийнх дээр тэмдэг нэр байна nachhaltig fruchtbar Ist diese Umweltpolitik nachhaltig За энэ хөрөлийн буй орчны бодлого тогтвортой юу? Diese Rede war fruchtbar. Энэ яриа их үр өгөөжтэй байлаа гэж хэлэх нь тийм. Тэгэхээр war sein. Тэгээ adjective авцсан байна. Ist nachhaltig. Тэ sein adjective. Зөв мэ? За дараагийнхтер болохоор bar suffixтэй тэмдэг нэрүүд байна тий. Жишээ нь fierce bar тий. Ойлгомжтой байхаар frog bar асууж болохоор асуухаар ч гэдэг юм тий. S bar идэж болохоор anime bar хүлэн зөвшөөрч болохоор тий. Untrink bar ууж болохооргүй гэж ингэжлэг байх тийм үн drink bar нормал бүгдээрээ bar төгсгөлтэй тэмдэг нэрүүд гэж агнаа besichtig bar за besichtig bar зочилж болохоор тийм nachdenk bar бодож болохоор wash bar угааж болохоор тийм За дараагийнх дээр бол жишээ харагдчихэ. Die Abschlussprüfung muss bis 16 Uhr beendet sein. За дээр бол muss beendet sein passiv mit modalverb müssen. Muss beendet sein passiv. За сүүлийн шалгалт 14 цаг гэхэд дуусчихсан байх ёстой. Тэ? Die Entscheidung kann auf der Grundlage seiner Beratung getroffen werden. Zanderol, Schiedurn, Tiriota, Irchtein, Zusni, Unzen, Der, Hichtet, Bollen, Schiedurig, Garage, Bollen, gesagt, der Mutterbrüte. Hier kann getroffen werden, gedingt man, passiv mit Modalverb, der Rolljavchen. Түүний одоо эсний үндсэн дээр зүсний үндсэн дээр шийдвэр бол гарч болно гэсэн юм санаг агуулж байна тий. Тэгэхээр одоо пассив буюу герман хэлний идэхгүй цагийг одоо иймэрхүү маягаар хувиргаж одоо үйл үгүүдэд хувиргаж бол хэрэглэх нь нэ тий. Жишээ нь können müssen гэдэг хоёр одоо modal verb-ийг аваад утгаасаа шалтгаалan үйл үгүүдийг хувиргаж одоо пассив цагийг бол ашиглах нь тий. Пассив цаг маань өөрөө ерөнхийдөө идэвхгүй цаг гэж яВДэг тий. Монгол хэлээр бол одоо идэвхгүй цаг одоо юу гэдэг нь тий. Утга нь бол ерөнхийдөө одоо зөвшөөрөвдөг
одоо юу гэдэг нь те батлагдах энэ төр гэсэн те иймэрхүү одоо утгыг бол илэрхийлэхин тулд пассив цагийг бол ашиглах нь те батлах биш батлагдах зөвшөөрөгдөх те хийгдэх төр гэдэг чинь юм уу те эсвэл одоо өөр юу ажиллах уу ерөнхийдөө ямар нэгэн одоо үйл нь өөрөө эзэн бийгүйгээр хийгдэж байгаа те ерөнхий утга нь бол тиймэрхүү утгыг агуулж байгаа тохиолдолд пассив цагийг бол ашигладаг байх те. За өнөөдрийн одоо бичлэг маань ингээд дуусч байна. Таалагдсан бол лайк дараарай, subscribe дараарай, тэгээд бас comment чиж олно. Ингээд дараагийн дугаараар уулзъя. Tschüss.